Эрүүл мэндийн салбарын шинжилгээний хүрээнд 2021 оноос эрүүл мэндийн байгууллагын үзүүлсэн тосломж үйлчлэгийг гүйцэтгэлээр буюу эмнэлгийн тосломж үйлчлэгийн тухай хуулийн дагуу тохиолдолд цувралсан төлбөрийн аргаар эрүүл мэндийн даатгалын сангаас төлөхөөр хуульчлаад байгаа юм. Харин эрүүл мэндийн даатгалаас авсан санхүүжилтээ хэрхэн зарцуулах нь тухайн эрүүл мэндийн байгууллагын эрх мэдэлд байгаа юм. Эрүүл мэндийн салбарт ажиллагсдын цалин нэмэгдүүлэх асуудлыг эрүүл мэндийн санхүүжилтийн шинэ механизмыг бүрэн гүйцэд ашиглах замаар шийдэх бүрэн боломжтой гэдгийг эрүүл мэндийн сайд хэлсэн юм. Эрүүл мэндийн сайдын үзэж байгаагаар эмч ажилтны цалин хамгийн багадаа 50% нэмэгдүүлэх боломжийг судлаж байгаа гэсэн юм а. Гүйцэтгэлийн санхүүжилтийг хэрэгжүүлж ажилчдын нийгмийн асуудал болон тухайн байгууллагуудын бас энэ санхүүжилтийн тогтолцоог нэмэгдүүлэх ийм боломж бүрдэнэ гэж үзэж байна. Манай улсын эрүүл мэндийн салбарт 56,000 хүн ажиллаж байна. Эмчнэрийн дундаж цалин 843,000 төгрөг байгаа бол сувлэгчийн дундаж цалин 712,000 төгрөг байна. Харин бусад ажилчдын цалин 560,000 төгрөг байна. Эрүүл мэндийн салбарын ажилчдын 72% нь ямар нэгэн байдлаар зээлтэй байгаа юм. Дотрон задлаж үзвэл 10% нь орон сууцны зээлтэй гэсэн судалгаа гарсан. Харин 42% нь түрээсийн байранд амьдарч байгаа бол 35% нь гэрт амьдарч байна. 5% нь айлын хажуу хүрээ хүслэн амьдарсаар байгаа юм байна. Харин тэгвэл ердөө 17% нь өөрийн гэсэн орон сууцанд амьдарч байна. Нөхцөл байдал хүнд байгаа үед салбарын асуудлыг тодорхой шийдэж өгөхийг үйлдвэрчний эвлэлийн төлөөлөх хүслээ. Одоогоор 3,000 гаруй эрүүл мэндийн ажилчид халдвар авсан, нэг сувлэгч 3-4 хүний ажлыг давхар хийж байгаа гэд олон асуудал овоорсон. Зохицуулт хангалтгүй байна гэдгийг үйлдвэрчний эвлэлийн төлөөлөл хэлсэн юм а. Энэ цалин өсөлийн шударгаар тооцоод ядаж улсын дунджтаа ижлхэн хэмжээтэй цалин олборыг олгочих боломж байна уу гэж энд төв талбай дээр та бүхнийхээ шийдвэрийг хүлээж маш олон өдөр сууж байна. Хамгийн өндөр цалин, хамгийн одоо тансаг одоо юг бид нар шаардаагүй шүү дээ. Тэр 150,000 төгрөг аваад улаан бүсээс гараад гэртээ харж байгаа юмч алуугаар нь маха авч, алуугаар нь эмээ авч байгаа. Ямар нөөц бололцоогоор ийм тариага авч өөрийгөө нөхөн сэргээж, ядаргаа энэ дартлаагаас сэргээж эргэж нэгнэндээ нэгдэх юм. Ийм боломж байхгүй байна. За дээрэс нь бид нэр энэ улаан бүс энэ халдварын өндөр эрсдлээс ар гэртээ хайртай хүмүүстэрээ халдварт хийгээд очиж байгаа. Энэ бол бас дахиад бодит аюул уу. Гүйцэтгэлийн санхүүжилт бол яг бүрэн төгөлдөр нэвтэрсэн тохиолдолд одоо нааштай гаргалгаа гарах ба одоогоор бүрэн төгөлдөр нэвтрээгүй учраас яг энэ цалингийн нэмэлтийн асуудлыг бас салбарын хэмжээнд бий дааж шийдвэрлэх бололцоогүй байгаа учраас өөрөөр их хурд засгийн газарт энэ асуудлыг тавиад байгаа. Жишээлбэл одоо бүх юм одоо гүйцэтгэлийн санхүүжилтээр цалингаа нэмэх бололцоог одоогийн байдлаар яг эрүүл мэндийн даатгалын сан даах бололцоогүй байгаа учраас энэ асуудлыг төр засгийн төвшөнд тавьж байгаа маа. Эрүүл мэндийн салбарынхан гүйцэтгэлээр буюу эмнэлгийн удирдлагуудын дотоод цалингаа нэмэх шилжилт хийсэн. Цар тахлын энэ хүнд үед бусад салбараас хамгийн түрүүнд цалингаа нэмэх тогтолцоонд эрүүл мэндийн салбар ороод байгаа юм. Дотоодтой асуудлаа ярьж ойлголцох хэрэгтэй гэдгийг ерөнхий сайд онцоллоо. Эрүүл мэндийн салбар энэ цаг үед доголдлыг би хүлэмжшүрч чадахгүй. Нэг үгэрлэл одоо мэдээж яг энэ үед амаргүй байна. Ойлгож байна. Тэмч час өнөөдөр би бас энэ уулзалтыг хийж эрүүл мэндийн байгууллагын мянган мянган салбарынхан одоо бас ерөнхий сайдынхаа үгэнд түнхэлтэй хандна гэдэгт итгэлтэй байна. Яг л энэ цаг үед бид өргөсөн тангарагтаа үнж явах жинхэнэ цаг үе. Тэрнээс ингийн үед бид нар тангараг яриад яг ийм үед бид нар зовлон ярьж болохгүй. Яг ийм үед бид нар харин тангараг ярих хэрэгтэй. Ийм үед бид нар иргэдийнхээ талд эцсийнхээ боломжийг дуустал зогсох хэрэгтэй, зогсчихж байгаа. Ерөнхий сайдын үзэж байгаагаар төсвийн тодтоглыг дахин задлах боломж байхгүй учраас 2022 оны улсын төсвөөс өмнө шийдэлт хүрхэн зүв гэж үзлээ. Ерөнхий сайдын хувьд эрүүл мэндийн салбар энэ хүнд цаг үед доголдохыг хүлээн зөвшөөрч чадахгүй. Хүнд цаг үед эрүүл мэндийн салбарынхан өргөсөн тангарахтай үнэнч байхыг уриалсан юм.